Oh. Yes. Юу, багцыг авсан л юм. Ондоо найрсаг. Мэдэхгүй, нэг багц байсан, тэрийг авсан юм ба. Би чи мэдэхгүй гэж юу гэсэн. Би чи Burger King fan биш юм уу? Оо. Тэрийг үү? Дахиад. KFC дахиад арчилт юм уу? Yes, chicken fries. Энэ юу China вэ? Oh, it smells good. Oh. Аа. Энийг энд ингээд Burger King-ийн кетчуп ийм China явуулсан. Өөр юм биш. Тэгээд нэг ийм fries байна. Fries. Тэгснээ энэ юу вэ? Оо, соус юм уу? Barbecue sauce гэнэ. Оо. За, ингээд ер нь KFC-ээс хамаагүй илүү мэдэгдлээ байгаа. Наа чи юу вэ? Дотор нь да. Fuck, it's chicken. Chicken. Аа, чи chicken Whopper-ыг авчиж. За, энэ доторх нь ийм байна. Оо. Энэ доод талх нь талхан зүгээр юу вэ? Бяцлагны юу юм ааш. Оо, ямар нарийнх юм бэ? Well, cheers. Cheers. Yeah. Oh yes. No. Ялт ч өнөө ингээ хүмүүсээс нуудаг зүйлүүд юм нэг л болчих таарлаа. Хамгийн сайн дээр дундаж шүн дээр Burger King бол. Гэхдээ би үнэхээр хамгийн гоё бургертэй газар гэж хэлээгүй шүү дээ. Хаяа идэхэд гоё л гэж хэлж байгаа ч. Зүгээр нэг юм юу байдаг шүү дээ, нэг ингээд нэг майчмар санагдах газар идэх та. Яг ингээ Burger King гэдэг ингээ тэр нэг ингээд нэг майж байгаа санагдах гэх юм уу? Жоохон газар. Ойлгож байна уу? Загталсан газар мааждаг гэж. За, тийм. Хөөе, чиний дахиад нэг төмс орж ирээгүй юу? No. Ха? No. That's it. What? What? Яана. Дуртай газар муулмааргүй байсан. Энэ багц нь нэг төмс ирэх багц байхгүй юу? Тэгээ нэмэлтээр би чамд нэг төмс авсан байхгүй юу? Тэгсэн чи ирээгүй. Brother, би тэгээд 3800 төгрөг шатчихж байгаа юм уу? Ха? Burger King. Шарсан төмс л гоё идэг. Тэгэхээр яг зүгээр жоох удаад Удчихж тэ. жоохон зөөлрчиж. Гэхдээ ер нь л шарсан төмс л гоё идэг. Амтны. За. Дажгүй байна уу? Нилээ. Wow, энэ barbecue sauce нь гэсэн чинь гоё юм байсан шүү дээ. Харин тий. Тийм байна. Гоё юм шиг. Би сая нэг хагас өдөр юуг авахсан шүү дээ. Бид л хоёр нөгөө араагаа 21 араа илүү 23 24 араачлаа. Араагаа авахсан байхгүй юу? Тэгсэн чинь ингээд хоёр юм том хангалтаа болчихдог юм шүү дээ. Дууг нөгөө яад нь шүү дээ. Ингээд нэг шүд авахуулчихад эзнэр чинь тэгээд 2 цагийн дараа мэдэж болно гэдэг шүү дээ. Тэгээд л хэлээ явуулчихсан шүү дээ. Тэгсэн чинь яг үнэндээ бол ийм хайдлаа хоёр араагаа авахсны дараа бол юм хазаж чаддаггүй юм шүү дээ. Чиний ер нь бол тайлхий араа хэдэн настай ч ургасан? Уг нь 25-ны ах дараа гэж нэрлэдэг. Тийм. 16 17-дод ер нь өвчтэй байгаа ч энэ дээр. Нэг жоохон нэг махаас л гарч байгаа юм шиг гараад байгаа. Тэгээ энэ дээд талаар хоёулаа гараад ирсэн байсан. Жоохон ингээд цухуйцсан байсан. Би тэгвэл мутаас турцсан баг. Нээж нээс. Би 17 гэхэд миний дээд талаар хоёроо бүрэн ургаад дууссан шүү дээ. Зүгээр ургацсан юм уу? Түвшүүд доош ургаад дууссан. Тэгээд тэгш юм уу? Тэгш. Доод талын хоёр араа За. 20 та байхад ургаад тэгэхэд далийн ургацсан. Одоо л байж л байгаа. Гэхдээ далийн. Яаж далий? Шүд рүүгээ ингээд ургацсан. Одоо ингээд шүд Шүд энэ байгаа ийм босоо байгаа шүү дээ. Тэгсэн чинь ингээд Ингээ яг одоо чиний ингээ миний шүд ийм ихэд ингээ дактараа ингээ ургацсан. Доодлох юм уу? Миний яг тийм ба шүү дээ. Доодлох нь уу? Хоёлаа. Тэгээ хамгийн гажигнаас дээ. Миний ингээд эрүүний ясан дотор гэсэн. Тэгэхээр technically ер нь хэзээ ч гарахгүй. Ингээд мутацлагдаад ясан дотор нэг ургацсан. Яг ингээ хөндлөнгөр. Тийм. Юу яг авах боломжгүй юм уу? Авах боломжтой л доо. Зүсэлтэйгээд одоо энэ эрүүний ясыг ингээд сэтэл онгойлгож байгаа доторх нь гэсэн. Би очоод нөө хэлсэн байхгүй би ингээ айдсан шүү гээд. I don't give a fuck гэнэ. Гэхдээ гайгүй. Над хамаагүй бяцхан арчаагүй аймхан. Наад чинь нэг аймар тийм хотын захын шүдний төдөлт их байх. Эсвэл нэг 70 80 гарчихсан нэг шүдний эмч нар. Ертөнцийн шүдний эмч нар биш. Тэд нар чинь аюултай шүү дээ. Тийм Бангладеш чи гэж байгаад авчдээ шүү дээ. Аймар аюултай. Тэгсэн чинь тэгээд өвдөх юм юу ч авахгүй. Тэгээд тариа ихэд ч л өвдөнө. Тийм бол авахад бол өвдөхгүй. Тэгээ яг үнэндээ нээрээ тариа ихэд л өвдсөн. Тариа ихэд л өвдсөн. Тэгээд угсаа тариа өвдөнө шүү дээ. Зүү хатгах юм шүү дээ. Тэр ч ойлгомжтой. Тийм. Тийм болохоор гайгүй байсан. Чи тэгээ ер нь ахуулсан дээр байгаа. Чи шүд чи ингэж ургаж байвал наа чи нөгөө хөгш ер нь нас явах тусмаа л дээ. Чи шүд чи ингээ урагшаа ингээ моршиг болд ирлээ. Түлхээд. Oh my god. Тий, тэгдэг гэж юм чи. Одоо яг энэ жилийн заяа том бол бүр ямар ч тоглоом биш. Бүр яг жинхэнэ чамайг зур цааш нь харуулъя. Хадам гэлүү чи хариулъя гэдэг том байсан баг. Том уу? Яг ханиад биш юм билээ те. Яг мэдэхгүй би бол вирус юм билээ те. Томуу төст өвчин гэдэг вирус юм билээ те. Тий. Ая бурхан тэнгэр үстэй. Энэ би хэзээ ч томорсоогүй хэдэн жил болж байна заяа. Энэ жил тусахдаа би хэзээ ч тэгэж бүр дэмийрч үзээгүй заяа. Тэгээ хамгийн амар нь заяа. Эхний 3 хоног бол халуурч байгаа. Эхний өдөр бол яг харьцангуй гайгүй байсан юм. Нэг 38 амтай 39 мэстэй. Бас арай нэг тэсэх боломжтой халууралтай байгаа байхгүй. Тэгээ интернетээс зөвлөгөө мөл эмч мэмчээс зөвлөгөө авах юм бол нэг жоохон халуурахад бол санаа зовох юм байхгүй гээд. Тийм. Хоёр дахь орой нь би гэртээ ганцаар байсан байхгүй. Тэгээд өөрийгөө хөнжлөөр битүүлээд хоёр хөнжлөөр битүүлээ заяа. Дээрэс нь цам цөмдтэй унтсан чинь шөнө сэрсэн чинь 41 хүрээд. Хэдэн градус хүрэхээр чинь хүний бие болдгоо гэдэг. Ер нь 39-ээс 39.5-аас дээш байвал ер нь болохгүй үстэй. Болохгүй. Таталт өгч магадгүй гэдэг юм билээ. За. Тэгвэл би нэг 41 хүрсэн заяа. Тэгээ би ингээ хамаг хөнжлөө ингээ савчаад ингээд за одоо юу ч болж исэн андаа ингээд өөрийгөө халуурхаа болино гэж зүрх төсөөлгээд угаасаа босч чадахгүй байгаа шүү дээ. Ямар ч хөдөлгөөн хийх боломжгүй заяа. Тэгсэн чинь ингээ нүдээ анингуут хий юм сонсоод эхэлчихэж байгаа байхгүй. Нохой мохой чихэнд хуцаал. Эрэгтэй эмэгтэйгүй хүмүүс хашгирч машгираал. Тэгж тэгжсэн аа. За нүдээ аньж болохгүй юм байна. Нүдээ нээлттэй гэхээр нүдний буланд хар юм гэсэн. Сүр түнэд хөдлөөд идэх. Тэгээ тэр үед л халууны дэмийрэлт гэдэг чинь тийм юм байт юм байна гэдгийг би авлаа. Ой нэр халууны дэмийрэлт бол нэр no joke юм билээ. Нэ нөгөө байд юм билээ. Аймар юм билээ. Би яаж бас мэдсэн бэ гэж. Корона 1 2 би корона туссан байхгүй. Корона 1 2 корона туссан байхгүй. Ид үеийнээс юм аа Монголд. Тэгээд за ер нь тусдаггүй юм шүү гэж байгаа л яаж хийж байгаа л тусцсан байхгүй. Тэгсэн чинь яг л ер нь бол 2 юм уу 3 хоног их халууртыг орой ингээ хард орж байгаа байхгүй. Үнэхээр новшин юм зүүдэлдэг юм билээ шүү дээ. Тэгээд би яг тухайн үед юу зүүдэлж байгаа одоо л санахгүй л байна л та. Ямар ч тач би босоод хард ороод цочоод босож байгаа шүү дээ. Гэтэ нөгөө юу зүүднээс сэрээгүй. Сэрүүн зүүдлээ. Сэрүүн зүүдэлдэг юм. Тэ нөгөө би босцсон. Тэр нөгөө яг нэг тархи болол ингээд нэг зүүдлээд байгаа. Тэгээ би ингээд оройн 3 цаг заяа гэрээрээ ингээд шав шалтай шалтан жийжтэй бандажтай уйлжгүй гэд. Why? I don't know. Би юунаас зугтаж байгааг мэдэхгүй. Гэтэ миний амьдралдаа бол хамгийн аймар л байсан надад бол. Миний үнхэлц гаргаж ирсэн. Юунаас зугтаадсан юм мэдэхгүй. Яг өрөөнөөсөө гараад хаалганы үүд хүртлэх гүйгээд тэнчэнэ эргэлдэж байгаа буцаж өрөөлөө гүйгээд ингээд бараг хэд авцсан мэдэхгүй. Сэрэх гээд гүйгээдсэн юм ааш. Миний тийм л арга байсан. Тэгээд тэнгүүтээ ингээд жоохон ухаан оронгуут за 0 руу оръё гээд. 0 руу оронгуут гэрэл асаа онгот зүгээр болчихж байгаа. Баг багаар зүгээр болж. Юу тэг харанхуй гүйгээд байсан юм уу? Тэгээ би харанхуй гүйгээдсэн. Оройн 3 цаг. Одоо 21 онд ортой жилүүг бандажтайгаа үүрийн 3 цагт ингээд. Ам өрөг өрөг. Ганцаар байсан юм уу? Ээж унтчихлаа л та. Ээж нь ингээд ус авах гээд гал тогоо руу гарч чи шалцсан. Хажуугаар ингээд хажуугаар зөрч идэг те. Тэгээд өрөөлөөгөө ороод тайвширч өгдөггүй бас тэр нэг юм жоохон давтагтаа тэнгүүтээ цохоо онгойлгоо толгоогоо ингээ гаргаад зүгээр гайхсах гэж байгаа юм шиг. Тэгжиж зүгээр болсон шүү дээ. Йой. Тэр шүүс халуурч явах үе чинь нөгөө зузааж болдгоо юм байлээ шүү дээ. Нөгөө хүйтэн бүлээн хүйтэн алчуураар биеийнхээ температурыг багасгах хэрэгтэй. Өө бурхан тэнгэр за уучлаарай. Окей. За одоо тэгээд нэг Бургер Кингийн. Burger King шүү дээ, тий? За. Яг ч надад KFC шиг үнэтэй. Аа яаж? Үгүй юу? Адилхан тосоо шарт юм болов уу? Тэгээ хоёр өөр компани биз дээ. Нэг нь Max Group, нөгөөх нь таван богд биз дээ. Би таван толгой гэсэн. Таван толгой гэжлээ. Тийм би. Аа. Би санаанд болов гэж бодсон шүү дээ. Би санаанд таван толгой гэсэн. Аа. За. Cheers. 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 Аймар саг garlic powder амтагдсан юм байна. Нээрээ тэгсэн шүү дээ. Тэр юун дээр description дээр бичсэн байсан. Garlic-тай юу гэсэн юмсан. Chicken гэсэн. А тийм үү? Сармис бол зүгээр сэнгэнтэл л амтагдчих шүү дээ. Тийм. But Burger King ер нь бүрээрээ хийж байсан дээр юм байна дөө. KFC-ийн дахиад бол ялцч гүйцэхгүй юм байна уу? Гүйцэхгүй. Бид хоёрын ингээд ажлынхаа цайны цагаараа орж ирж Burger King гэж байгаа юм уу? Үдийн цаг ууж байна. Тэгээ одоо буцаад ажлын орондоо. Ажлын орондоо. Not bad. Not bad. Яг гоё ч биш юм. Гэхдээ бас муухай ч юм. Яг дундаж 5 гэдэг оноо өгөхөл. Би бол 5.5 гэж бодож байлаа. За. Тэгээд над бургер бол KFC бол хамаагүй дээр л байсан санагдав. Тийм үү? Таны мах байсан болохоор аргагүй байх. Бургерийн чинь гэхдээ нэг арай дахиад өөр гоё амттай шүү дээ. Яг Whopper байсан бол чи бол мэдж байгаа шүү дээ яг ямар амттай. Та нар Burger King орж идмээр байвал ер нь Whopper-ыг авч идсэн дээр идэв шүү. Бүх юм ахта. Тэгээ шарсан төмс. Тийм. Баахан Chinese packet-тай болцсон юм байна Burger King. Чин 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 чан. Чүн чин аймар racist сонсогддог. Дор баахан хүмүүс танд хараад л аймар racist юм байна. 10 жилд надтай уулзсан бол яах байсан юм болж I don't know. Одоо сүүлийн жоохон ер нь бол social media аймар soft болсон санагдав. За тэгээд та нар коммент хэсэгт Burger King hog тэгэл нэг өөр нэг хүн Burger King хамгийн best тэгэл нэг жоохон тийм комментүүд ер нь давамгайлаад яваал харагдсан. Тэгээд тэгэхээр нь шууд Burger King захиалаад идчихлээ. Дараа сард байлаа Subway орно гэж зүг Burger King орчдөг. Дараа сард сарын дараа яж нөр. Аа. 3 сарын дараа яж нү. Тий. Мэдэхгүй би нөгөө Holy Trinity-г дуусчих ер нь тааш цаашаа ордог юм гэж боддог. Дараагийнх нь пицца мицца ч юм уу. I don't know. Пицца тоо. Fuck yeah. Нэр нь пицца орчихсон байхгүй өнөөдөр юм Burger King. Тэгээ дараагийнх дээр л пицца орчихсон. Тэгээд Pizza Hut oh my god. За за за. Дараагийнх дээр нь оръё за. Тий. Аа за тэгээд шинэ жил зохиод байгаа шинэ жил зохиож байгаа бас шинэ жил тохиод чи хэлтэй андаа. Шинэ жил тохиолдуулж яах юм? Шинэ жилийн special дугаар оруулах гэж байгаа анд бид хоёр. Аа за шинэ жилийг тохиолдуулан бид хоёр яг зул сарын онцгой бичлэг сувгдаа ер нь бол оруулахар болж байгаа. Тийм болохоор тий. Ирээдүйд тийм бичлэг орох байгаа шүү. За тэгээд тэр хүртэл баяртай. Баяртай. Дараагийн fast food удахгүй болох байх гэж найдаад сууж лээ дээ. За. За зөв да. За.